За, өдрийн мэнд хүргэе. Төрийн процессын тахин инженерчлэл, энэ ажлын хэсэг дээр яригдж байгаа зүйл бол ихэвчлэн ерөнхийдөө иргэн лүү чиглэсэн байдалтай гарсан байгаа. Тэгэхээр G2B буюу Government to Business буюу бид нар аж ахуйн нэгжүүд бизнесүүдтэйгээ яаж төр маань харилцаж байгаа юм бэ? Тэр харилцаа холбоо маань өөрөө хэр ойлгомжтой байгаа юм бэ гэдгийг зайлшгүй ярих шаардлагатай. Манай төр өөрөө бол зөвхөн цахим хуудас гэхэд 1416 цахим хуудасаар дамжуулж бол мэдээллүүдээ хүргээд байгаа яам, агентлагууд бол. Гэтэл мэдээлэл нээлттэй юм шиг хэрнээ тэр олон цахим хуудаснууд дундаас бизнес эрхлэгч нар маань бол өөртөө хэрэгтэй мэдээллийг олж авна гэдэг хэцүү. Тэгэхээр энэ нөгөө нэгдсэн байдлаар мэдээллийн сүлжээгээ одоо нэгтгэнэ гэдэг нь аягүй чухал байгаа. За, дээрэс нь бас нэг анхааруулжтай зүйл нь бол яагаад ер нь манай төр ийм данхар бүтэцтэй болсон юм бэ гэхээр маш олон тусгай зөвшөөрөл болон төрөөс авах ёстой энэ хяналтын үйл ажиллагаа хийх чинь гэдэг нэрийдлэр бизнес эрхлэгч нарыг дарамталдаг энэ систем чинь л өөрөө томорцсон учраас болоод байгаа. Тэгэхээр барилга хотын байгуулалтын яаман дээр Батсуурь сайд сая шинэ нэг мэдээлэл гаргасан байсан. Тусгай зөвшөөрлийг авах үйл явц процессыг хялбарчлаад цахимаар өргөдөл гомдол одоо өргөдлийн шийдвэрлүүлэх боломжтой болгож гаргасан. Тэр энээс маш том бусад яамнууд ч гэсэн энэ жишгийг баримтлаад өөрчлөлтийг бол хийх боломж нь бол харагдаж байгаа. Тэгэхээр энэ G2B буюу бизнес эрхлэгч нар дээр энэ одоо төрийн инженер процессын инженерчлэл маань яаж хийгдэх юм бэ? Энэ дээр процессоо бид нар маш сайн ойлгомжтой болгоод төр өөрөө бизнес эрхлэгч нарт дарамт болдоггүй байх гэдэг үндсэн зарчмаа баримталж явахгүй бол бид нар бизнес эрхлэгчдээ бол дандаа орхигдуулж хаягдаж явж байгаа. Тэгэхээр манай Монгол улсын Doing Business Index маань бол жил болгон уруудаад байгаа буюу бизнес эрхлэх нь өөрөө бараг одоо маш одоо ашигтай ажиллаж чадах хэмжээ гэдэг нь өөрөө хүнд болоод зүгээр нэг төрийн бус байгууллага ажиллуулж байгаа юм шигээр л татвараас татварын хооронд бизнес эрхлэгч нар маань ажилладаг болчхоод байгаа. Тэгэхээр бизнес эрхлэгч нарын ашигт ажиллагааг сайжруулах, төр өөрөө дэм болж тус болдог болох тэр процессыг бид нар зайлшгүй энэ дотроо бас дагуулж яваасай гэж ажлын хэсгийн дарга Анараа гишүүнээс бас хүсье.